Европын Дээд хэмжээний улсалт гэж дэлхийн 51 улс орон болон 2 олон улсын байгууллагыг эгнээнд нэгтгэсэн 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг улсалт юм а. Хамгийн анх Тайландын нийслэл Бангкокт 1996 оны 3 дугаар сард зохион байгуулагдж байсан бол үүнээс хойш 2014 оны 10 дугаар сард Итали улсад зохион байгуулагдсан төвхтэй. Тэгвэл 11 дахь удаадаа зохион байгуулагдах гэж байгаа Азиада зохион байгуулж 5 дахь орн болсон Монгол улсын хувьд АСЭМ-ийг зохион байгуулснаар 53 улс орны 1000 орчим албаны төлөөлөгчд хэвлэл мэдээлэл хамгаалтын албаны 1000 гаруй ажилтан албаа авч гээд нийтдээ 4500 орчим зочид Монголд ирэх тооцоотой байна. Гэхдээ үйл ажиллагаа болоход 2 сар хүрэхгүй хугацаа үлдээд байхад аль улс орны төлөөлөгч баттай ирнэ гэсэн албан ёсны мэдээлэл ирээгүй байна. Гэхдээ АСЭМ-д Австрали, Австри, Грек, Люксембург, Малайз, Мьянмар, Шинэ Зеланд, Норвег, Пакистан, Орос, бүгд найрамдахтад ард улс Сингапур, Өмнөд Солонгос, Испани гээд 51 улс орны төлөөлөгчдөөс гадна олон улсын хоёр байгууллага болох Европын Холбоо болон АСЕАН-ийн байгууллагууд оролцсон юм а.